Hi guys. Би өнөөдөр үсээ будах гэж байна. Бас нүүрээ будна. Өнөөдөр чи та нартайгаа их ажлыг бүтээх нь дээ. За, эхлээд энэ будаг за юу. Энийг Эвагийн үсийг будах жагаад бид хоёр луйвард болсон. Энийг бас саарл grey color гэж байгаа зү. Энэс холигдолцсон. Тэгээд би одоо үсээ хар өнгөтэй болгоно. Тэгээ энэ бас нэг Солонгосоос уулан захиалсан. Тэгээд энэ ангижруулагч гэсэн байна. Ямар ч би үсээ ингэж жоохон чиглэсэн байгаа, аймар чиглээгүй. Одоо бараг бичлэг хийх гэж хунцаар идэл хатж гин үү яаж. Тэгээ миний үс бичлэгэн дээр юм аймар сонин өнгөтэй гараад уул нь ийм өнгөтэй биш шүү за. Миний үс бүр ширэлттэй болсон юм байна та. Уул нөгөө нэг угаадаггүй ангижруулагч яг үснийхаа дараа түрхэд миний үс аймар зүгээр болчихсон байх гэсэн чинь ажилд явахаар ингээд. За, ямар ч юмнуудаа бэлдчихээд ирээд ороод ирээ за юу. Би нөгөө Ибагийн үсийг будахад эдгээр ингээ бүгд бор эсэх гэсэн чинь сая намайг хөсч юм сонин саарл ногоон дуулчих юм. Буруу нэг үсэг будаад байсан юм шиг шнэс. За, будгийнхаа үйл ажиллагаанд оръё. Хүмүүсийн намайг нөгөө нэг ингээ өөрөө үсээ будаж мудчихдаг гэхээр яаж тэ тэгэл ийм сонин байгаа юм байна мэ. Би ч өөрийнхөө үсийг ерөөс ингээд угаасаа ингээл муухай болчлоо. Би муухай болгочлоо гэж ерөөс боддоггүй шүү дээ. Тэгэл одоо над шиг ийм эзэнтэй байгаа нь тэгэл миний үсний буруу биш юм чи одоо. Яг би хоол ирэхэд жоохон сөөжж тий. Өө, буруу талаас эхлээд түрхчихлээ. Нэг талаасаа түрхэх гэжсэн. Эхлээд миний бол өөрийнхөө үсийг будах хамгийн эхний арга бүх хуухай будах. Миний нүдэнд ил харагдах бүх хэсгийг будах. Тэгээд үүний дараа самнаах. Тэгээд та нарыг энэ бичлэгийг үзэж байхад би яагаад ингэж аймар сүүн хоолойтой, миний хоолой ойрд улам сүүгээд байгааг ойлгосон. Эмнэлэг яваад жоохон хавхлага нь жоохон хавдаад жоохон гэмтсэн байна гэд. Тэгээд ер чанга гарч болохгүй гэсэн, ер нь юу яах хэрэгтэй гэм билээ. Жоохон гам барих хэрэгтэй юм билээ. Тэгээд ер нь ойрдоо бүр аймар сөөгөөд байгаа. Гэхдээ би бол хоолойндоо хайртай. Гэхдээ яг бүр аймар муутахаас өмнө янзалчихъя гэж бодоод байгаа. За, тэгээд энэ дээр тайлбар өгөхөд би бол аймар муухай будсан. Би одоо та нар энэ арьсан дотор гэдэг кино үзчихсэн үү? Тэрэн дээр нөгөө нэг хайртай охиныг нь нэг залуу биш, эхнэрийг нь нэг залуу урхидаад аваад яваад гэсэн чи тэр нөгөө нэг ах нь ээдэг байхгүй юу? Тэгээ ах эхнэр хоёр хоёуланг нь шоронд шатаачихсан. Тэгээд би тэр ах нь энд ийм барын ширээстэй байдаг байхгүй. Би тэр ах шиг харагдчих. Тэр зүгээр энэ зэргийн золиос бол хэрэгтэй шүү за та нарт.. Одоо ингээд үсээрээ тоглох болио доо. Үгийн хараа. Бүхэл шар үс үлдсэн биш үү? Барилгаас тахалчихсан гэдэг шиг миний гар хартай. За, цэвэрлэгээ хийцгээе. Дүүрэн их гайгүй арилж байгаа юм шиг байна гэхдээ. Арилахгүй. Үрээд арилах юм шиг. За, үрж байгаад уулзацгаая. За, яг ийм боллоо мая ус. Ямар сонин муухай урдаа харагдаад байгаа юм санагдав. Юу юм бэ, тус юм уу? За, нэг юм боллоо. Миний элчүүр юм болсон. Энэ бол манай хамгийн гоё материал сайтай элчүүр байсан байхгүй юу? Тэгээ дээр бид хоёр мэдэхгүй. Яцаа. Будагтай ус арчсанаас хойш ингэж будагтай ус элчүүр болсон. Тэгэхээр тэр бол үнэхээр сайн. Элчүүр хэрэглэж байгаа юм. Тэгэхээр шүү дээ. Би одоо үсээ сая зүгээр шампундаа гаргаад ирсэн, миний үс нэг юм дууралцсан байгаа. Тэгээд хар юм. Хуухад байгаад юм уу? Байгаа л даа. Одоо бол тэгэл. Надад л тэгэл байхгүй л. Тэгээд ингээд энэ заяа ийм ангижруулагч. Тэгээд энэ угаадгүй ангижруулагч шууд үсэндээ ингээд түрхэд ангижруулчихна. Ингээд явчихна. Энэ тийм миний амьдралыг аягүй бас хөнгөвчилж байгаа. Би ингээд жоохон их авчаад байгаа. Жоохон мэдэхгүй болохоор жоохон их авчаад байгаа. Ойрын үед гэхдээ ерөнхий хэрэглэхдээ жоохон их авчаад байгаа. Үгүй хайчуу. Ай биш. Ингээд үсэндээ ингээд түрхчихнэ. Тэгээд миний үс нөгөө нэг арзайж ерөөс атахгүй. Миний үс ерөөс арзайж атахгүй, тэгээд нөгөө шулуун хатна, нэг юм хөвсөр ирнэ арзайхгүй амар гоё болгочихдог юм билээ. Тэгээд би энийгээ нөгөө нэг зарж байгаа байхгүй, би чи амар болон та нар нэрээ энэ талаар яриагүй шүү дээ. Би нөгөө нэг амар юм гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг гэхдээ жижигэн жижигэн биш. Ингээд олон олноор Монгол бүүнддэг ажил ер нь бол хийж байгаа. Тэгээд энэний маань Монгол руу ер нь бол нэг тийм оруулдаг хүнтэй болж байгаа. Тэгээд тэр хүн маань л удахгүй яах вэ зээ. Энэ л гоё, тэгээд тосон гэж бас байгаа. Тэгээд энэний серум бас байгаа. Тэгээд энэ нь болохоор солонгосоор нөгөө нэг салаануудаар зарагддаг болохоор амар юу сайн. Тэгээд би нөгөө солонгосоос наашаа юм оруулахдаа, Монгол руу оруулахдаа дандаа нөгөө нэг солонгос зарагдаж байгаа хүнээс 50% хямд оруулж байгаа. Тэгээд тийм ажил хийж байгаа. Тэгээд энэ амар амар, би нэг анх ингээл ангижруулагч гэж угаахгүй шил тэнэг юм нэг ингэж боддог байсан чи юм одоо бүр энэ шиг амар юм алга. Тэг ингээл миний үс зууралдах больчихож байгаа байхгүй юу? За, нэг юм байна. Бас нэг юм өнгөтэй боллоо. Одоо нүрээ будаж хин юм бах юм цагаан цагаан юм байна. Тусаа ингэж наана гэж баймааргүй. Хийх юугаа олчлоо. Энэ. Ингэж будаж үзэн заяа нүрээ. За, тэгээд би самаас тавьсан. Маскын хоороос. За, би суураа зүгээр юу болгочих. Time lapse болгоод хурдлуулчих. За яа. За, тэгээ энэ өдрөөс хойш миний энэ нөгөө нэг баахан хар будаг арилахгүй, би чи бад босч ирээд миний үсээ будаад өгчихгүй гэж баахан уурлаад хүмүүс намайг дооглоод, гэхдээ яг уу гоё байсан. Тэгээд хойноо жоох үс үлдээсэн байсан. Гэхдээ дараа нь будахдаа би яг амар гоё ер нь яачин. Анхаарлаа сайн төвлөрүүлж байгаад буднаа. <laughs> Тэгээд ер нь бол линзээ зүүх гэж бөөн юм болж байгаа. Та нар тэгээ удаагүй дээ. Ойрын үед би аймар ингээ ядраад тэгээд бие өвдөөд даасан болохоор бичлэгээ оруулах гээд ер нь жоохон хэцүү байсан шүү. Уучлаарай. Энэ л бараг болно доо ийм. Наадахаар нэг болохгүй л арилгаж байгаа. Юу арилгах вэ? Арилгах та байхгүй шүү дээ. Одоо энэ. За энэ хүүхэн гэхдээ жоохон сонин биш үү за. Чи наа бодвол гарan гарч байгаа. Угаасаа гаруйнд гарсан байсан юм уу? За энэ яг үнцүү. За. Энэ чинь бүр аймар гоё юм жижигэн хумхтай аймар хөөрхөн хүүхэн шүү дээ. Хэлээ шүү. Оо яана. Яг том тавьчлаа. Аа өөр тавьчлаа. Ихч маань нарийнхан тавьсан л юм. Яана би хамраж жоохон юм шиг болох. За. Болчихлоо. Хайр уурлан будаг юм чи. Будах юм. За. Тэгэхээр 왜? Нөгөө гэхдээ нөгөө нэг ингэ дараасныхаа дараа жоо хайлайт маяг тавьсан байх юм. Мэдэж байгаа юм. Энэ ягаан мэдэж байна уу? За. Юугаа эрүүгээ яаж тараасан юм бэ? А би эрүүг дээр шин доор тавьсан биш. Өө устгах юм л эрүүг. Йоо чи болохгүй юм хийж байгаа юм шиг харагдах чинь. Тэр хоёр хүн харагдах. Болж байна уу? Явцдаа юм жижигхэн бас хөв авах юм лөө. Байхгүй болоод байгаа. Тоо Би өчигдрийн дооны газар хүүхний харсан үстэй. Ямар? Амар амар зөөхөн. Аа. Тэрний газрын дээрх юу бол бараг цус шүүрцэн юм шиг л. Йоо. Цус шүүрцэн юм шиг. Хүний мейкапыг тэгж болохгүй шүү дээ. Цус шүүрцэн юм шиг хөлдөж мөлдөд дулаагаад эхэлдэг шүү дээ. Яг тийм болж. Эсвэл архи уугаад яа гэж. Ямар ч тийм болсон байсан гэж. Архины хордлогоных юм уу? Хөлдөлт үүсээд хөлдөлтийн шинж тэмдэг юм уу? Зодуугаад цус шүүрсэн юм уу? Хамарных нь гэхдээ бол надад таалагдж шүү за. Тэрний гаргасан хэлбэр яг миний хэлбэр дээр байдаг хэлбэр бол. Юу гэдэг юм ингээ өөрөө эхлэнгүүт эхэлж чадахгүй таалагддаг. Яа за. За дуусчлаа. Йоо, бичлэг хийж ингээ өөрөө ингээд юугаар тагцсан байдаг гинэ.. За, ийм болж байна. Ялгаад шалгал та. Ялгаа байна уу? Ямар хариулж байна уу? Аа, харж штэ. Аа, за. Хараад байгаа юм уу? Бараг байхгүй. Байхгүй биз. Байна. Хагас мацар дээр ч юм ялгаа байхгүй. Харин. Намар намар дээр. Яг ялгарч чинь. Бүгд ялгарч. Бүдэг үү? Дээрээс нь давхалчих уу? Пиццгийн энэ буруул бүдэг юм сайн байгаа. Хараа энэ юм сайн байгаа. Өнгө гарч гарч марж байгаа. За. Хуруул бүдэг аа. Надад ялгарч. Одоо арай гайгүй дээр болж байна тий. Тий. Энэ нөгөө нэг Солонгост ингээд залхуураад ч юм эсвэл ингээд яаж байгаа үед хамгийн хурдан нүрээ будах юу гэж байгаа байхгүй юу? Би хичнээн яарсан ч бол ингэж бол нүрээ будаж болж байгаа. Баахан уруулан будаг юмд турхиж яваад хичээл. Миний хувь хандаатай маань өрчилдөж байна. Энэ охин ч үгүй юм гоё хүн байгаа байхгүй. Өөрөө юм гоё хүн байсан аа. Миний шиг яаж орно л доо. Одоо аймар ялгаж харагдчих. Миний гэрэл эндээс болохоор та нарт яг энэ талын зүудэл харагдахгүй байгаа юм байна л да. Аймар ялгаж харж чинь тэгэнгүүтээ ингэчээ. Тэрэн дээр нь жоохон гэрэл өгөөд. Гэрэл өгөөд. Эрүүнээсээ жоохон аваад. Эрүүнээсээ жоохон аваад. 잊지 말아요. Оо, би өргөн солонгос чичээ. Дуу аялах дээр солонгос аялдаг. Ямар стил явж байгаа юм бэ? Аа, илээ. Илээ бомб илээ. Яг ямар хэсэг гэж байгаа юм? Тэгээ манай нууц замбартай болж. Аа. Нэг ч болохгүй дээ. Би тэгэхдээ яг ингэж харвал та нарт харуул би ингэж харвал яг энэ хөгш ер нь болцсон шүү заа. Тийм аа. Одоо бүгд дээ хөнгөн. Энэ бүхний жин миний зүйл дээр юу гэж байж. Одоо юу? Би арилахгүй байгаа. Тийм, арилахгүй байгаа. Арилгаж суух гэж стресс цаг алдаж байгаа юм аа хийж бодоод. Илүү байгаа. Тэгээд цар үргэлж Канэн 잊지 말아요. Хацар ер нь уруулын бүлгээр будсан учраас хацар өнгөлөгчөөр хуурай явал та. Хацар өнгөлөгчөөр явчих гэж бодож байна. 잊지 말 ятраад юм. Ханаас олж очиж болох. Хоёр уруулын будгаа тойлж будсан болохоор. Би нөгөө жоохон ийм цулгай энд дургүй байхгүй юу? Жоохон бороохгүй л. Ер нь бол тэр нэг яг 50 гэсэн газар дээр нь тавиад яг ялгараад харагдаж байгаа юм. Эндээс ингээ харуулаа за юу. Миний нөгөө нэг үсээ будсан жоохон багаалаад байгаа эсвэл аймар хөөрхөн байгаа шүү за би. Тэ. Тэгээд энэ хүмүүсний будаг аим за манай нөгөө нэг хөвч байхгүй юу? Арилахгүй ёо бүр хэдэн зовж арилах хэрэгтэй тэгэхээр будахаас. Ай гоё. Хөл сомс будах аймар өөр харагдаж байгаа. Зүгээр яг үнэ харагдаж үнэнээсээ өстэй. Лам давлаад байгаа юм шиг. Уцамсалтай. Одоо л. Энд дуслаа шүү дээ. Хөөрхөн байна. Хитүү хөөрхөн. Яг контур тавьчлаа. 一 Хөнгөн будаж чадвал даваад л будчих юм аа. Тэр хөнгөн будаж даваад л будчих юм аа тий. Үгүй шүү дээ миний ярьж чинь. Үгүй шүү дээ. За бэлэг бэлэг ус. Будах боллоо. За авч та нарт харуулъя. Тэр л стал. Тэгвэл бач намайг зэлэн хэт. Юм янз юм. Ганц олон чинь мейкап хийсэн юм л ачаа болоо аж. Янзлахад. Албан чинийхээ айл нь илх охины. Нас хэрэг мэдрэлтэй. Таны хараа хөрсөндөө серум аймар их авчлаа. Бол нь хоёр дуслал юм гурван дуслах болдог байхгүй. Та нар дөрвөн дуслал авчлаа серум. Би ерөөсөө юм өмнө юм аймар тод хар үстэй байж байгаагүй. Бор мор үстэй байж байсан болохоор. Би ба надтай хүрэхэд бараг жил хагасын дараа 2 жилийн дараа намайг бор үстэй харж байсан тий. Тэгээд бор үстэй будсан чинь ямар санагдсан гэлээ. Би тэрийг сандаж хэлсэн үгийг нь. Одоо ч мэдэхгүй. Өөр санахгүй юм чинь. Би ч одоо нэг ойр санамж насад дэлхэл. Ийм л. Одоо та нар ингэ харуул яана. Энэ нөгөө миний цааны хэлж ингэ харуул энэ тэгээд энэ маань ингэ амь итгэж байгаа ингэ наран ингэ харуул. Ингэ нар руу ингэ харуул мэдэж байгаа. Хөх нагаа маань мэдэж байгаа. За баярлалаа. Надтай байсан баярлалаа. Надтай бүр юм болсон баярлалаа. Надтай өргөж хамт байдагт баярлалаа. Баяртай.